энэ асуудал дээр би бас тодорхой өөрчлөлт орсон гэж ингэж ойлгож байна л да. Салбарын онцлогийг харгалзаад одоо босоо тогтолцоо босоо болгож байгаа гэж ингэж бодож байна. Би зөвхөн гишүүдтэй хандаж бас нэг зүйлийг хэлье гэж бодсон юм аа. Улс орныхоо эрх ашгийг салбарын явцсан эрх ашгаас болвол дээр тавих ёстой. Би энэ чиглэлд ажиллаж ирсэн гэж ярил энд манаргаад ээж болохгүй. Тийм учраас би зөвхөн хамаагүй одоо бүгдийг нь одоо хэвтэй болох гэж байгаа улс орны хэвтүүлч гэж би зарим гишүүнд хэлээд байгаа юм. Дээр үед бол босоо тогтолцоотой байсан шилдэг мэрэгчлүүдэд бид нэр аймаг орон нутгад томилж ажилуулдаг байсан. Уу адаглал цус сэлгэддэг байсан. Тэнд хүний чадах, ур чадвар дээшилж ажил сайжирдаг байсан. Одоо бол ах дүүнрээрээ нийлж аваад сумаар нь одоо нөгөө нэг эсэндээ нөгөө базаад гэдэг үг байсан. Суманд нь ингээл одоо ноёрхол тогтоож авчихсан. Аймагт ноёрхол тогтоож авчихсан. Тэгээ төрөл ойртчихсан, цус ойртчихсан. Ийм Монгол улсыг одоо бид нэр дараагийнхаа үед хүлээлгэж үгж болохгүй. Чаддаг нь очивол томилдог тэр хуучин тогтолцоо руугаа бид явах ёстой. Тэр зөв байсан билий. Ер нь ирээдүйнээс өмнө бол төр байсан билий. Одоо бол манай төр бол үнэхээр сул болцсон байна шүү дээ. Тэрийг улам султахад ээж бас болохгүй. Би зүгээр нөхрийн журмаар бас одоо энэ нөхдүүдэд хэлж байгаа шүү. Мэдээж би та бүдгийг ойлгож байна. Аймаг орон нутгад тэргуулж ажиллаж байсныг ойлгож байна. Тэнд бас зовлон байсан баг. Тэгтээ энэ мэрэгжлийн салбаруудын үг бол тэгж одоо төв удирдлагаас нь салгаж болохгүй. Би аймаг дээр юу болдгийг сайн мэднэ. Ямар хүрээлэл үүсдгийг сайн мэднэ. Тэр тусмаа суман дээр бол бүр явцсан болд. Бүр явцсаард. Тэгээ улсын ажил, төрийн ажил ундаг. Тийм учраас тэр дээрээсээ томилгоотой оролцдог энэ байх тогтолцоог яг хөө зарим нэг мэдээж хэрэг одоо би бүх салбартаа тийм бай гэж байгаа юм биш шүү. Зарим нэг одоо бас хэвтэй байж болох юм салбаруудыг байхыг үгүйсэхгүй байна. А ер нь бол одоо гол гол стратегийн ач холбогдол бүхий манай төрийн байгууллагууд бол одоо босоо тогтолцоотой нэгдмэл улсынхаа энэ чанарыг бол хадгалаад явах ёстой гэж энэ дээр бас бодоорой. Ер нь энэ төрийн тогтолцооны бүтэц энэ татварын асуудал дээр хов гишүүд санаачлах бол бас нэг тийм сайн зүйл бол биш юм байна маа гэдгийг бас та бүд мань ойлгоно байх гэж бодож байна.